Байцгаана уу? Та бүхэндээ Эрдэнэтийн Орхон аймгийн Танил Моторсоос мэдчилж байна. За, манай Танил Моторс маань дан ганц Орхон аймгийн хэрэглэгчтэй төдийгүй хойд бүсийн одоо бүх аймгийн хэрэглэгчдэд зөв жолооны хүрттэй, тэг гүйлттэй цоо шинэ автомашинуудыг хэрэглэгчдэд илүү ойрхон болгож авчрах зорилготойгоор өнөөдөр бид нар шоурум нээсэн байна. За, манай шоурумд маань болохоор хоёр давхарт маань сэлбэг худалдаа явагдана. За, нэг давхарт болохоор дандаа автомашин худалдаа. За, хажуудаа засвар үйлчилгээ болон угаалга байгаа. За, мөн одоо хэрэглэгчтэй худалдаа авалт хийхэд илүү одоо амар болгохын тулд бид бүхэн нэг давхартаа одоо E-Mongolia-гийн хурдны дан машин байрлуулж өгсөн байгаа. За, мөн банк болон банк бус даатгал гэх мэтчлэн одоо машин худалдаа авахд шаардлагатай бүх үйлчилгээнүүдийг хэрэглэгчдийнхаа яг одоо гар дор ойрхон байлгахаар зорж бүгдийг нь нэг дор ингэж төвлөрүүлж өгсөн байгаа. За, тэгээд Suzuki маркийн автомашиныг бас манай Танил Моторс сонгож авч худалдаанд гаргаж байгаа зорилго нь мэдээж одоо Suzuki маань бол дэлхийд тэргүүлэгч брэнд байгаа. За, тэгээд off-road загварыг бол манай орхны хэрэглэгчид бол маш их сонирхдог. Манайхан ч одоо ерөөсөө ингээл гараал баг хөдөө байдаг учраас тэгэл жижиг машин гэхгүйгээр яг off-road загварын машинуудыг маш их асууж сонирхдог учраас бид бүхэн Suzuki-г бас сонгосон байгаа. Тэгээ та бүхэн маань манай Танил Мотор шоурумаар ирж үйлчлүүлцгээгээрэй. Бид бүхэн өргөж та бүхэн таалгууд нээлттэй байгаа шүү.